шинэ 30 жилийн эхлэл. Энэ бол төр иргэнийг холбосон гүн. Амьдны намын ялгалтууд Монгол улсын тусгаар тогтсон бүрэн байдлын төлөө ялгалт байгуулсан. Ард түмний ялалт. Ая Эрдэнэ хийсэн ажлын үр дүнд дэмжиж байгаа. Дэмждэг. Ерөнхий сайдын хийсэн ажил ирэлт яваад байгаа шиг надад харагдсан да. Оо дэмждэг. Шинэ ямар ямар ажил. Зориг хийсэн бүх ажил. Энэ манай энэ одоо их өгшөрсөн муухай явдал ба штэ. Тэр их нь хулгай хийдэг. Тийм ба штэ. Асар их одоо ловер хулгай дараас олсон. Энийг идрүү тэмцэж байгаа. Тэгээд энэ өмч хөрөнгө баялагыг хадгалах асуудал биш штэ. Өмчл нэрийн дор хулгай дээр авчдаг. Энийн үрдэн одоо гарч байгаа шүү дээ. Хүн бүхэн мэдэрч байгаа. Шудраг арай дээр юм уу? Шудраг авлигтай их тэмцэх. Даанч ганцаар талах бах тийм л. Ард түмний ялалт. Монгол ардын нам.